За цэлмэг хариулаарай. Хүмүүс яагаад ажил хийдэг вэ? Яагаад төл мөнгө олохын тулд? Их маргад хариулаарай. Хүмүүс яагаад ажил хийдэг юм болоо? Мөнгө олох гэж. Мөнгө олж яадаг юм болоо? Мөнгө олж нөгөө хүүхдүүдийн амиг явуулаад эхнэр нөхөртэй болох гээд. Оо, за. Тэгээ танах тэгээд мөнгө олоод Америк явуулаад эхнэр нөхөртэй болгов уу? Уу, намайг зүгээр жоохон хүүхдэн нөхөртэй л болох. Оо, тийм үү? За. Онцгой бүтээлийг оройхоос